Сайн байцгаана уу хүмүүс. Өнөөдөр бүгдээрээ 9 сарын 1-ний үгийг Шажинбат ай эс гочин гончиг сомлоо гэдэг хүмүүсийн дуу 9 сарын гэдэг дууг зохиосон дууг дарж энэ вукузын жижиг гитар дээр дарж үзэх байгаа. За, эхлэх үү, guys? За, эхэлье. Эхэлье. За, жага алтан авч ирлээ дээ. Аяны шувуу буцаада 9 сарын 1 боллоо. Өнөөдөр би за жага би жага мартаад идэм аа. Ерөөсөө бидний жоох удаан болохоор ерөөсөө бидний баяр да баяр да номхон зэрдээ унлаа хараатай номхон зэрдээ унлаа да нам ээждээ өмсүүлээ дагаад эрдэм сургаа ээждээ өмсүүлээ дагаад эрдэм сурахаар явлаа да, эрдэм сурахаар явлаа да. За, энэ амархан юм байна. Сайхан цагаан байшинтай гайхан олон хүүхэдтэй сургууль доороо багшаар өгтөөлж. За, энэ жоох сурагч болох баяртай. За, болчихлоо. За, тэгээд дээрэс нь нэг юм үзүүлчихье, guys. Юу юм юу үзүүлье? Би зүгээр сурсан нотнуудаа үзүүлье. За, эхлээд нь шүү дээ. До мажорыг до мажор гэж C-гээр тэмдэглэдэг нот байдаг за. За, энэ жоохон хашилж гарч юм уу юу мэдэхгүй. За, энэ нь шүү дээ. Та нар одоо энийг нэгдүгээр хороо, хоёрдугаар хороо, гуравдугаар хороо гэж явж заяа. За, гуравдугаар хороогоор хамгийн доод энэ дээр дарна заяа. Энэ дээр дарна. Тэгэхээр до мажор заяа. За, нэг хэдэн нот танилцуулъя. За, дараагийнх нь ла минор, ля минор заяа. Ля минор нь бол энэ хоёр энэ гурван хорооны хоёрдугаар хорооны энэ хороогоороо энэ агаад энэ дандаа хороогоор энэ хороог энэнд, энэ хороог энэнд, энэ хороог энд дарж хоёрдугаар хороогоо нэгдүгээр ладны үгүй нэгдүгээр утасны яг энд дардаг юм аа. Аа, энд дардیں۔ Энэ хоёрдугаар утасны үгүй хоёрдугаар ладны нэгдүгээр утас заяа. Тэгээ болоо. За. За, дараагийнх нь бол яг танилцуулаа. Одоо соёл юм байна заяа. Соёл. Соёл гээд нэг ийм байгаа, би мэднэ. Би мэднэ. Ингэн ингэн соёл гээд ингэн ингэн заяа ингэн 1 2 3. За, соёлын танилцуул.. Болчлаа за юу. Соль эгшгийг танилцуулсан. За, дөрвөн нот танилцуулсан байна. Дараагийнх нь бол нэг ре минор гэдэг байгаа за. Ре минор ямар, за, ийм бэ. Ре минор. За, ре минор, guys. Guys, ийм сонин харагдаж байна. Энэ юу наацан байгаа шүү. За, ре минор. Ре минор. За guys, дараагийнх нь штэ. Доо би нэг фа шиг гээд нэг шинэ нэг шиг сурсан юм аа. Тэрийг хөгжүүлж байсан. Ийм их шиг ийм. Одоо сурна даа, би баг хамгийн муу наа. Хамгийн муу би чийжилгүй дуугаа. За, ингээд guys, би нэр суранггүй юугаа татад үзчихвээ. Би нэг А7-аас битг гинүү. Тэрийг яачих вэ? Энэ аймар амархан юм байна за. Нэгдүгээр утасны 3 дугаар энэ ард ийм л юм бэ. Энэ ард ийм юм. Энэ дуугардаг юм бэ. Йоо, энэ бас аа. Ой guys. Энэ за. Энэ Хичээлээ ядсан юм бэ? Энэ хүртэл бичлэгээ маань үзсэн та нартайгаа. За, маш их баярлалаа. Дараа дараагийн бичлэг хүртэл түр баяртай. Тэгээ бичлэг таалагдсан бол лайк, share, subscribe дараарай. Баяртай guys..